2020 оны Улсын хурлын сонгуулийг томсгсон багшратар тогтцоогоор явуулахар болж байсан сонгуулийн хуулийн төсөл өнөөдөр Улсын хурлын жуулга нараар хэлэлцчихэвсэн. За сонгуулийн жил бүрийн өмнө эрх баргч намад өөртөндөө зориулж сонгуулийн хуулийг өөрчилдөг. Тэгвэл энэ удаагийн сонгуулийн хуулиараа мөнгөний нөлөөлөлсөн ангид сонгуул хийх бололцоо хэрхэн хангах өгч байгаа талаар тодорхойллоо. Манай гүшүүд яриад байдаг мөнгөний сонгуул болчлаа гэдээ манай эргэж хүмжлээд байдаг. Хууль хүчирхэх мэдлэтгнүүдийн нөлөөлөл хэвл мэдээллийн хөндлөнгөөс одоо сошиал нийгмийн сүлжээний нөлөөлөлгээд эдгээр гарил уулах багсах чиглэлд анхаарах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр ямар заалтууд орвоо? Мөнгөний нөлөөллийг багасгах чиглэлээр нөлөөллийн тухаас угаад байх. Мөнгөний нөлөөлөл, хэвл мэдээллийн нөлөөлөл болон бусад нөлөөллийг. Тэгээд ер нь их хурлын гишүүд ажлын хэсгийнхаан ярилцж байгаад энэ нөлөөллийг басахт бидний гол анхаарч байгаа юм эн нөлөөллийг багсгах зорилгоор олон мандат төхий мажоритаар том тойргийг санал болгож байгаа маа энэ сонгуулийн үеэр ер нь энэ сонгуулийн хойлоо хойлоороо бол энэ сошиалыг одоо нэгэн хязгаарлаж өгнө хаана гэсэн үг ийм балаа юм одоо эгэ энэ хуйлын дотор ороагүй юм байгаа үстэ за сошиалтай холбоотой асуултаар бол сошиалыг оخت хаагаагүй зөвхөн сошиалд сурчлага хийж байгаа хүн хаягаараа л орох хэвээр гэдэг ийм шаардлага тавьж байна Замгаа энэ хуйлаар хяналтын тооллогыг 50% хүртэл хувьд хийхээр заасан. Тэгвэл 100% гараараа тоолох залтыг сонголын хувьд оролцох боломжтой эсхэгий болд гэшүүн тодорлоллоо. За гэхдээ төвний хувьд хоёр удаа автоматчлалсан тооллохоор улсын хурлын гишүүнээр сонгогдсон мөртлөө одоо хүртэл хар машинд итгэхгүй байгаа гинэ. Тэгвэл яагаад одоо 100% хяналтын тоолох хийч болдгүй юм бэ? Бүх машин хийхгүй бол хийгдэггүй машин дээр хүн итгэрил итгэхгүй асуудал үүсэн шүү дээ. Ян талаар одоо тайлбар авмаар байна. Сонголын хар машин ашигласнараа саналаны хуудсыг одоо үнэн зөв тоолдог болсон. Үнэн зөв тоолдог болсон. Өөрөөр хэлэх юм бол хэн нэгэн хүн тийм үу сонголын хуудсыг засварлах, дүнг буруу тоолох ийм боломжгүй болсон. Энийг баталгаа нь одоо бид 12 ооны сонгулт ха сонгогдсон. 13 оны ерөнхийлчийн сонгуул, 12 оны орон нутгийн сонгуул, 16 оны усыг хурлын сонгуул, 17 оны Ерөнхийлөгчийн сонгуул, 16 оны орон нутгийн сонгуул эдгээр бүгдэрэг харагдсан. Та одоо хар яг энэ хар машинаар хоёр удаа сонгогдоод ороод ирсэн байж байгаа. Энэ бол батлахаар очж бодож чинь. Та сонгуульд ямар нэгэн бодлоо нөөөр гаргааг байх. Захарын сөрөг хүчний зүгээс томсгсон мажоритаар тогтлоцог цаашид ч дэмжихгүй гэдгээ илэрхийллээ. Энэ томсгсон мажоритаар гэдэг бол үндсэндээ Тэр жижиг мужротороос зарчмын ялгаа байхгүй юм л да. Аймагт нэг гурван тойрог байсан бол одоо нэг аймаг нэг тойрог болж байгаагаар ялгаатайгаас биш. А яг улс төрийнх нь онцлог, хариуцлага парламентийн төлөөшөд бол энд нэг тийм том өөрчлөлт орохгүй. Бид ингэж өөрөө хуурч болохгүй. Цаашилсан хурлаар хэлцэж байгаа энэ хүн сонгуулийн үед эмэгтэйчүүдийн квотыг 20% доошгүй хуваар тогтооч. Тэгвэл үүнийг эмэгтэйчүүд 30% дөргих санал гаргасан ч дэмжигдсэнгүй. Төрийн хуульчүүд асуулт асууж хариулт авснаар зарчмын зөрүүтэй сануудараа санал хураалт явуулж эхэлснээр сонгуулийн хуулийн хилэлцүүлэг үргэлжиллээ.